За сайн байна уу? Өнөөдрийн лайв хичээлээр би та нартай хүмүүс намайг юу гэж бодох бол гэсэн тийм нэг хүн бүхэнд байдаг. Тийм айцсаас хэрхэн өөрийгөө чөлөөлж, аз жаргалтай дээр нь эргчлүүлээд амьдарч болох вэ талаар хэлж өгье гэж шийдлээ. За тэгээд намайг танихгүй хүмүүст би өөрийгөө танилцуулахад миний нэр Цэцгэ. Би Герман улсын Берлин хотод Life and Love Coach чиглэлээр ажиллаж амьдарч суралцдаг тийм нэгэн баамаа. За би өнөөдөр микрофоно солисон байгаа учраас та нарт миний дуу сонсогдож байна уугүй юу гэдгийг би сайн мэдэхгүй байна. Тэгтээ би ингээд үргэлжлүүлээд ярьчих юм. За тэгтэр зэрэг бидний одоо хүмүүс намайг юу гэж бодох бол гэсэн тэр бодол маань юунаас гаралтай вэ гэхээр яг би өнөөдөр хин бэ? Би хин бэ гэдэг ямиг хүн бүх өөртөө тийм нэг чиг шугам байдлаар тавьчихдаг тий. Өнөөдөр би хин байхыг хүсэж байна. Өнөөдөр би хин байж чадаж байна вэ гэдэг. Тэгтэр зэрэг хүн бүхэн одоо хин нэг нь таалагдах. Аль эсвэл хин нэгээр хайрлагдах. Одоо өөрөөр хэлбэл хин нэгний одоо ямар нэгэн хүрээлэлд багтах гэсэн тийм нууцхан одоо хүсэл мөрөөдөл гэх юм уу? Тийм одоо хэрэгцээ шаардлага бидний хүн төрөлхтний хэрэгцээ шаардлага буюу юм байгалийн цаанаас өгсөн хэрэгцээ үндсэн шаардлага дотор байж явдаг. Яг энэ утгаараа энэ бол байх ёстой асуудал. Тэгэхээр яг өнөөдөр би хин нэг намайг юу гэж бодох бол хин нэгнээс би хайр хүссэнтэй ч юм уу ингэж байх нь бол хүний хувьд өгн нормал асуудал байх нь. А тэгэхдээ зарим нэгэн хүмүүсийг хараад тахад зөвхөн яг энэ айдсаас болоод ямарваа нэгэн байдлаар ингэж бүр ингэж хайрцаглагдсан амьдралын хэв маягт орчихсон. Тэгээ тэрнээс өөрө гарч чадахгүй өөрөө өөртөө тэндээ стресс удаад ингэж цаашдаа хөгжиж чадахгүй тийм байдалд ороод ирэхтэйс яадаг хүн гэв гэнтэн сэтгэл готролд ороод янз бүрийн сэтгэл зүйн асуудал одоо үсэд тухайн хүмүүс цаашдаа хэвээ амьдрч чадахгүй болоод явчихдаг. Тэгэхээр яах вэ гэхээр хин нэгэнд таалагдах буюу хин нэгнээс хүсч буй хайр гэдэг маань ямарваа нэгэн хэмжээс хэр хэмжээс хэтрэх гэдэг юм гарт юм байна. Хэр хэмжээс хэтрээд ирэхээр хүн яах вэ? Өөртөө итгэлгүй болоод ирдэг. Ямар ч өөртөө итгэлгүй хүн яах вэ? Хин нэгний дотор өөрөөрөө байж чадхаа байждаг. Өөрөөрөө байх чадвар гэдэг бол хүн бүхэнд хамгийн сайн байдаг чадвар. Хүүхэд ихэс төрөд ямар байдаг вэ тийм ээ? Төрөнгөтэй ээж аавынхаа тэргээд дүлээд л баагаад л тий унгаад л тэр бүхэн чинь ингээл ээж аав нь баг баярлал хүү миний хүү баачлаа шийчлээ гэж баярлаад л ингээл яг өөрөөрөө байгаагаар нь бид нар хүүхдүүдэд хайрлж эхэлдэг. А тэгээд хүн хоёр нас хүрээд ирэхдээ зэрэг ээжтэй таалагдаж, аавтай таалагдаж, энэ үгийг хэлж болох юм байна, энэ үйлдэлийг хийж болохгүй юм байна гэдэг тийм нэг өөрийн гэсэн тийм хэмжээстэй болоод тэрэндээ тааруулаад өөрийгөө хөгжүүлэт хэлдэг. За яг энэ үеэс бидний хин нэгэн таалагдахыг хүссэн тэр зан чанар мэн давуутай хөгжиж эхэлдэг байх нь. Тэгэхээр яг хэр хэмжээнд байгаа хин нэгэнд таалагдах гэсэн чадвар буюу хин хүн намайг юух гэсэн бол гэдэг бодлол нормал байх нь а харин хэр хэмжээнээс хэтэрснийг ямар байдлаар мэдэж болох вэ гэдгийг би та нарт хэлж өгье. За хамгийн түрүүнд нэгдүгээрт чи яг өөрийн хэлхийг хүсэж байгаа үг тийм ээ ямарваа нэгэн байдлаар чи за би энэ хүнд ингэж хэлчмээр байх юм гэдгээ яг хэлж чадахгүй үнээр нь хэлж чадахгүй өөрчилж хэлээд ингэж тэр хүний гомдооч нь гэсэн дэ ч юм уу тийм байдал ажигтлагдвал чи өөрөө байх чадваргүй яг тухайн үедээ чи хин нэгэнд одоо энэ хүн намайг юу гэж хэл гэсэндээ хин нэгэнд таалагдах үг үйлдэл хийж ийна гэсэн үг. Энэ бол үгээ цэнэх байдал. Энийг юун дээр ажиглаж болох вэ гэхээр заримдаа ингээд тий эхнэрийнхээ дэргэд эсвэл нөхрийнхөө дэргэд хүн өөрний байдал гаргаад эхнэргүүгээрээ нөхргүүгээрээ байх үедээ бас нэг өөрөө байх байдал гаргадаг. Тэгээд эргэжтерсэ зэрэг би биенийхээ дэргэд өөрөө байж чадахгүй би биендээ таалагдахын тулд тааруулж байж гин гэдэг тийм асуудал гараад ирж байгаа. За нэгдүгээрт ийм асуудал ахна. За хоёрдугаар юм нь юу вэ гэхээр зэрэг хүн одоо өөрийн ерөөсөө хийхийг хүсэхгүй байгаа зүйлийг хийчээд дараа нь тэрэндээ харамсаж эхэлдэг. Өөрийн хүсэхгүй байгаа зүйлийг хийчээд дараа нь тэрэндээ харамсаж эхэлнэ гэдэг нь зарим үед юугаар тодорхойлогдох вэ гэхээр зэрэг өөрийн хариуцлагыг өөр хин нэгэнд тогчоод байна гэсэн үг. Өөрийнхөө хийсэн үг үйлдэл одоо хийж буй юмд хариуцлага хүлээх чадваргүй гэсэн үг тийм ээ. Тэгтэр зэрэг яах вэ? Хүн нэгэнд хин нэгэнд таалагдахын тулд өөрийгөө өөрөөр харуулж байна гэсэн үг ахна. За тэгээд дараагийн юм юу вэ гэхээр зэрэг бусад хүмүүс л надаас ийм юм шаардаад байгаа учраас би хийхээс өөр аргагүй гэсэн тийм ямарваа нэг ажлыг хэцүү байсан ч гэсэн бусад хүмүүс таалагдахын тулд хийгээдээ энэ бол ажил дээр маш харагддаг.
Одоо дарга нь даалгавар өгөхтэйч зэрэг илүү цагаар чамааг бас суугаад ажил хийдэг тийм ээ. Илүү цагаар чамааг бас суугаад ажил хийхээр гэртээ харих хэстэй, би хүүхдүүдтэй очих хэстэй, нөхөртэй харих хэстэй. Тэр бүхний ингээд цааш нь тавиад ажил хийгээд эхлэнэ гэдэг бол өөрийнхөө хэрэгцээ шаардлага гэдэг юм ийм дараад эхэлж байгаа юм. Бас нэг тийм том жишээ юм ба. Тэгтэр зэрэг хэрвээ чи хэнийг нь таалагдах гэж тий, өөртөө таалагдаагүй юм хийгээл эхэлсэн байгаа бол чи зүгээр хүмүүс намайг юу гэх вэ гэсэн бол гэсэн тэр айцтай байна гэсэн үг. Энэ бол чиний өөртөө итгэлгүй байгаа байдлыг харуулж байгаа. За тэрний дараагийн юм юу яг тэр зэрэг зөвхөн хүрээлэн байгаа орчиндд зохицуулахын тулд юм хийдэг. Одоо жишээлбэл хүн одоо ямарваа нэгэн байдлаар одоо яг 10 дугаар ингээд төгсөж байгаа ч юм уу их сургуульд орох байгаа хүүхдүүд дээр маш их ажиглагддаг юм юу яг тэр зэрэг хүн бүхэн их сургуулаа төгсөөл одоо биш 10 жилээ төгсөөл их сургуульд ордог учраас яг л тэр замаар явах хэрэгтэй гэсэн шиг тийм юм ээж аав нь шаарддаг, яг тэр шаардлагат нь тааруулж хүүхдүүдэн сургуульд ордог. Тэгэхээр тэр өөрийнх нь хүсэл мөрөдөл мөн үү гэдгийг тэд ерөөсөө мэддэггүй тийм ямарваа нэгэн байдлаар л хийдэг. За тэгтэр зэрэг зарим хүмүүсийн тийм гаргаж байгаа зан авир заримдаа ингээд таних бүр ингээд айлгаад байдаг учраас тэр хүмүүсийн дэргэд үг хэлэхээ сайдаг. Тэр хүмүүстэй бүр харьцахаас айгаад ингээд дүлөөд ингээд зохтдаг тийм байдал ч гэсэн ажиглагддаг. Гэр бүл дээр жишээлбэл ажиглагддаг. Хадмуудтай амьдарч байгаа тий залуухан охид хүүхдийн хувьд одоо жишээлбэл охтууд хадминд очиод амьдарч байна гэж одоо яг энэ үед одоо ээжих нь хэлсүүг одоо хадам ээж нь хэлсүүг хадам аавын гаргаж байгаа авир ч юм уу тэр охин таалагддггүй. Тэгтэл тэрийг хэлэх гэт хэлч чаддгүй тэр хүмүүсийн гомд чинь аль эсвэл за одоо нөхөр ээж аавын хооронд хэрүүл хийлэх чинь гэж утсан дан ингээд үгээ хэлч чаддгүй. А тэгтэл энд хамгийн том нэг ялгаа юу гэдэг вэ гэхээр үгээ хэлэх чадвар а дээр нь нэмээд үгээ үннээр зөв хэлэх чадвар гэдэг юм хүнд маш их дутагддаг. Тэгэхээр энэ бол цаашаа харилцааны асуудал болоо явцдаг байх нэ шүү дээ. Тэгэхээр яах вэ? Энэ бүхэнд хин нэг нь таалагдах гэж ингэж амьдэрсэн энэ амьдрал хэр хэмжээнээсээ хэтрээд ирэхээр яадаг байх терс хүн өөрөө өөрийгөө үл хоороод өөртөө юу хэрэгтэй байна вэ гэдгийг юроос анзаархаа байгаад зөвхөн хүмүүс зориулсан юм хийгээд гэлдэг. Энэ бол хизээнийг цагт өөрөөр амьдрч чадахгүйгаас болоод хизээнийг цагт нурж унах систем. Энэ бол юроосөө тэр хүн нэг бол депресс болоод нэг бол бас тэг сэтгэл готрол юу гэдэг юм бүр болдгон бол бэли гэд уур нь хүрээд ингээд салаад хөрүүлгээд ингээд явах болчихдаг тийм байдалд хүрдэг. Тэгэхээр тийм юмд хүрэхээс өмнө яах вэ? Хүн өөрөө өөргөө тийм юмнаас чөлөөлж эхэх хэрэгтэй болж байгаа. За энийг чөлөөлж эхлэхийн тулд хүн өөрөө юу хийх ёстой вэ гэхдээ зэр хамгийн түрүүнд өөрөө өөрийгөө одоо ойлгохыг хичээ. Өөрийгөө л ойлгохыг хичээ. Өөрийгөө ойлгохыг хичээ гэхдээ зэр хүмүүс одоо гайхтгал да. Өөрийгөө ойлгон гэдэг чи юу гэсэн үг юм бэ хэр? Чи өөрөөсөө асуу. Яг миний энэ хилч байгаа үг, хийж байгаа үйлдэл миний хэрэгцээ шаардлагыг хангаж байна уу гэдгийг л өөрөөсөө асуух хэрэгтэй. Жишээлбэл чи одоо тий хоол хийх гэж зогсож чинь гэж бодъё. Хоол хийх гэж зогсож байгаа чи чирээс өөрөө өлсөөгүй ээжэж өө одоо орой нөхөр ирэх юм чи тэрнээс өмнө хоолоо хийгээд хийчих магадгүй. Тэгсэн ирнэ чи өөрөө хүсээгүй юм хийж байгаа учраас тэрэндээ залхсандаа болоод ядаргаатай өдөр болгон хоол хийж аль ихнэр болох ч юмстай ядаргаатай юм биш тэгээд ингээд залуухан охтууд бол ялангуяа бүр ингээд тэрэндээ бухимдаад бүр ингээд нөхрөө ирэхээр нэстэй ядаргаатай гэсэн байдлаа гаргаад эхэлдэг. Тэгэхээр яг өөрөөсөө юу асуух вэ тийм ээ? Би яг одоо хоол идэх шаардлагатай байна уу? Би яг одоо өөртөө зориулж хоол хийх шаардлагатай байна уу? Би яг одоо хүүхдүүдтэй нөхөртөө хий хоол хийх шаардлагатай байна уу? Энийг би хайраар хийж гэнэ үү? Айл эсвэл би хүчт алдталгаар хийж гэнэ үү гэдгээ өөрөөс асуух хэрэгтэй юм ба. Хэрвээ чи тэр хүчт алдталгаар хийж гол хийх шаардлагагүй. Нөхрөө эрэгт нь өөрөө өөрийгөө аргалчаараа өнөөдөр хоол гаднаас олж ичээд ирээрэй гэсэн чи яадаг юм тийм ээ? Тэгэхэрс чи тэр хийх шаардлага бол битийн гэж өөрийгөө заваа охтууд минь. Тэгэхэр яах вэ? Нөхрөөд ч гэсэн дэ одоо дараагийн юм юу гэдэг вэ гэхтэр зэрэг бүх хүн ийм байдаг юм чи ийм байх хэрэгтэй гэсүүднээс одоо эхнэрийнхээ өмнөр ороод хоолоо хийгээд тийм одоо хийгээд байдаг нөхрүүд байдаггүй. Гадны хүмүүс орж ирээд юу гэнтэй муу хэлнэ. Эсвэл манай эхнэрийг муу хэлнэ. Аль эсвэл намайг муу хэлнэ. Өө эсвэл эхнэртэй бацуулцсан гэж намайг хэлнэ. Аль эсвэл манай ээж ав орж ирчихэд энэ одоо эхнэр нь яхара тархин дээр нь гарцсан юм уу гэж хэлнэ гэд эхнэрээ өмөрсөн бодолтой эхнэрээсээ тэрийг чи ээж ав орж ирэхэд ядаж чи хоол хийгэрэй гэж шаарддаг. Тийм залуучууд хүртэл байдаг. Тэгтэр зэрэг яах вэ? Өөрөөрөө байх чадвар гэдэг нь зөвхөн өөрөөсөө л асах хэрэгтэй. Хамгийн нэгдүгээр би юу хүсэж байна? Би яагаад би энийг хийх гэж байгаа? Энэ бүхэн миний хэрэгцээ шаардлагат тохирсон юм байна уу гэдгээ би өөрөөсөө асах хэрэгтэй. За хамгийн хоёрдугаар асуудал маань юу их тэр зэрэг нэгдүгээр өөрийгөө ингэж ярьж өөрийгөө сонс өөрийнхөө хэрэгцээ шаардлагыг мэд гэсэн тийм ээ. За хоёр дахь зүйл маань юу ихэр чиний хийж байгаа үйлдэл хэлж байгаа үг чинь хин нэгнээс хараа хамааралтай байна уу гэдгийг дандаа хянана.
Чи хин нэг нь таалагдах гэж хэлж байгаа бол чи тухайн хүн таалагдахын тулд хараат байдлын хамаарл гэдэг юмд орчт юм аа. Тэгэхэр зэрэг яах тийм юм хийгээд эхэлдэг. Жишээлбэл одоо юу гэдэг чинь тийм ямарваа нэг юмнаас хараат байдлын хамаарл гэдэг юмнаас гарахын тулд хариуцлага хүлээх чадвар гэдэг юмыг дандаа өөртөө хөвшүүлэх хэрэгтэй. Энэ хүнээс би эргээ тийм юм авах хэрэгтэй учраас энийг нь би одоо хийгээд өгч чи гэдэг байдлаар чи хүнд юм хийж өгч байгаа бол энэ бол ерөөсөө хараат байдлын хамаарл юм аа. Тэгэхээр энэ байна уу? Ямарваа нэгэн хийж байгаа үйл хэлж байгаа үгэнд чинь хараат байдлын хамаарл байна уу гэдгийг дандаа олж өөрөөсөө асуу. За гуравдугаар юм юу яг хэвчээр зэрэг хамгийн гол юм өөрийгөө олж мэдэр. Өөрийгөө олж мэдэр. Өөрчлөлтийг өөрөөсөө эхэл. Өөрөөсөө өөрийгөө олж мэдэр. Өөрийгөө олж мэдэрхийн тулд яг уу миний үнэт зүйл юу вэ? Би өөрөө өөртөө тавьж байгаа одоо чиг шугам гэж би яриад байж тээ, тэ. Хүн бүхэн өөрийн гэсэн чиг шугамтай байдаг. Тэгвэл би өөрийнхөө чиг шугамын дагуу хөдлөж чадж гин үү? Энэ бүхэн байна. Өөрт минь сайн юм авчирч гин үү? Миний үнэт зүйл юу юм? Миний үнэт зүйл өнөөдөр эргчлөө яжиж яхаараа би заавал хүнтэй сууж хүүхд гарах хэстэй ингээд одоо залуучууд ярьдаг болсон тийм ээ. Тэгтэр зэрэг яах вэ? Өөрийн эргчлөө, өөрийн үнэт зүйл гэдэг юм аа бод. Чиний үнэт зүйл чи өнөөдөр гэр бүл байна уу? Чиний үнэт зүйл чи өнөөдөр карьер байна уу? Чиний үнэт зүйл чи өнөөдөр эрх чөлөө байна уу? Яг тэрэндээ тохирсон юм аль хий. Тэгэж чадсан цагт чи ерөөсөө хин намайг юу гэх бол гэсэн бодолгүйгээр амьдэрч чадах юм ба. За хамгийн сүүлийн би танарт хэлэх юм юу яг тэр зэрэг энэ бол би бүх хүмүүст хэлхийг хүсэж байна. Тэр нүрэндээ зөөсөн маск авч хаяад өөрөөр амьдэр. Маск авч хаяа. Энэ маск гэдэг юм чи бидний эго гэдэг юмыг л ерөөсөө ингээд тичээгээд байдгийн. Эго гэдэг юм чи юу вэ гэхээр зэрэг хин нэгнийг үнэлдэг, дүгндэг, дээр нь нэмээд хин нэгэнд одоо юу гэдгийг те энэний зөв, энэний буруу, энэ сайн юм байна, энэ муу юм байна гэдэг үнэлт дүгнэлтийг өгдөг хамгийн муухай юм байдгийг эго гэдэг юм. Эго гэдэг юм а бид тичээгээд хэлж байна гэдэг чинь бид нар үнэлэл дүгнэлтийн дор амьдраад хэлж байна. Яг энэ үнэлт дүгнэлтийн дотор өөрийгөө бид нар ингээ хайрцаглаад хэлж байна. Тэгтэр зэрэг бид нар энэ маск авч хаяад зөвхөн өөрөө амьдрах чадрыг өөртөө хөгжүүл. Ингийн тул бид нар сэтгэлгээндээ нэг жоохон өөрчлөлт хийх хэрэгтэй байна. Хамгийн нэгдүгээр сэтгэлгээ юу их тэр зэрэг хин нэгэнд зөвхөн өөртөө таалагдах гэж амьдар. Тэр хин нэгэнд таалагдах гэж амьдардаг цаг үе өнгөрцөн. Тэр бол одоо яг нэг диктатурын үеийн, социализмын үеийн тийм буруу нийгмийн одоо буруу нийгэм гэж хэлэх нь юу юм тийм ээ? Тэр нийгмийн үеийн үлдэгдэл ингээд хин нэгэнд таалагдуулах гад хин нэг нэг ингээд хайрцаглах гад оролцоод байдаг. Тийм юм болц. Тэр бол үе өнгөрцөн. Одоо хийж байгаа юм дандаа өөрөөсөө асуу. Би өөртөө таалагдаж байна. Би өөртөө таалагдаж байгаа бол өнөөдөр өсөө хоссон ч яадгийн. Би өөртөө таалагдаж байгаа бол өнөөдөр шалдан гадуур явсан ч яадгийн. Тэ яг юм тэгтэл яаж юм манайхан өрөөл таалагдахын тулд бүх юм хийдэг. Өрөөл таалагдана гэдэг чинь одоо нийтэрэй зүв гэж байгаа юм их зүв, нийтэрэй буруу гэж байгаа юм их буруу. Өнөө одоо осор жамаач байна одоо хин ч гэдгийг те нэг юм яриад ингээл явахаар бүх хүн ээ булаа юм а энэ ингээд байна, энэ тэгээд байна гэж бүгд нийлээл шуугилдэг. Яг энийг бичиж байгаа хүн бүхэн, энийг хэлж байгаа хүн бүхэн, энэ хүний дүгнж байгаа хүн бүхэн өөрөө хайрцаглагдсан байна гэдгийг бод. Ягаад ихтэй зэрэг өнөөдөр чи хиний энийг үнэлээ дүгнээд хэлчих юм бол өөрөө хайрцагт орж байгаа юм. Бас нэг жишээ. Тэгэхээр яг саяны хэлсэнтэй холбоотой миний хоёр дахь сэтгэлгээндээ хийх өөрчлөлт мань юу их тэр хин нэгэн миний тухай хэлж байгаа үг бодож байгаа бодол тэр хүний л бодол. Энэ миний бодол биш. Тэгэхээр надад ямар хамаатай? Яста юу гэдэг нь те? Чиний бодол чамд хамаатай юм байс надад хамаагүй. Энэ сэтгэлгээг өөртөө хэвшүүл. Энэ сэтгэлгээ та нарыг бүх юмнаас аварна. Энэ сэтгэлгээг өөртөө хэвшүүлж чадсан багт хин нэг нь чамайг хайрцаглах оролдлого хийх тохиолдол чи уртаас нь маш гоё хариулт хэлчихэд нь тэр нь юу? Наа чи чиний л бодол штэ. Чиний бодол чамдаа зөв. Надад наа чи ямар ч утга учир алахгүй уучлаарай. Ингээд л болоо. Тэгэхээр яхав хин нэг нь намайг юу гэх бол хүмүүс намайг юу гэх бол гэдэг тэр бодлыг дагаж хоёр ширхэг маш том тэмнэг мэдрэмж явдгийг. Тэрний юу вэ гэхээр зэрэг гин буруугийн мэдрэмж, нөгөөх нь болох дээр зэрэг ичхүүрийн мэдрэмж гэдэг хоёр юм яг дагаа явцдаг. Гин буруугийн мэдрэмж гэдэг нь юу вэ гэхээр яна би чинь сайн ээж байх ёстой шүү дээ. Тэгсэр нэг хүүхдүүд ингэж хүсний нийлгээл хайрчих энэ хүмүүс намайг юу гэх бол яна би чинь сайн ээж байх ёстой. Тэхийн тулд миний хүү онд сурах ёстой шүү дээ. Миний хүү чи онд сур гэл ингэж хүүхдүүдээсээ шаардлаа тий. За нөгөөх нь юу ичхүүрийн мэдрэмж. Энэ юу гэхээр яг олон нийтийн зүгээс ирдэг мэдрэмжийг хэлдэг юм. Тэр нь одоо өстой нэрээ юу гэдэг чинь тий. Чи тийм чи өстой нэрээ тэгж чадааг бол чи юм хий чадааг бол чи ол хүн биш. Яг тэгэхэр хүн яах би юм ичхүүрийн мэдрэмж гэдэг юмыг аваад эхэлдэг. Энэ хоёр мэдрэмжээс өөрөөр чөлөөлөхийн тулд сэтгэлгээндээ өөрийг
өөрийгөө өөртөө өөрчлөлт хийгээд өөрөөр амьдар, маск хавуулж хаяад өөрөөр амьдар. За би яг ингэж хэлэхдээ зэрэг одоо миний хэлж байгаа нөгөө социализмын үеийн буюу диктатурын үеийн хүмүүсийн энэнтэй зөрөлдөж асуудаг асуулт юу вэ гэхдээ зэрэг өөдгөл хүн бүхэн өөрийнхөө хүснээр амьдрал, хүн бүхэн зөвхөн өөрийнхөө зөв гэснийг хийгээд ах юм бол энэ чи ямар муухай хувийн ачаас нэг юм болно гэж бодож байна. Энэ чи ерөөсө тийм юм байж болохгүй юм чин жоохон ч гэсэн диктатур, жоохон ч гэсэн дэг журам байх хэрэгтэй гэж үздэг. Дэг журам диктатуртай биш, энэ хариуцлага гэдэг юмтай явдгийн. Тэгэхээр яг энэ хувийн хичээсэн байдал хариуцлага хүлээх чадвар хоёрыг хооронд нь маш сайн ялгаж бодох хэрэгтэй. Өөртөө итгэлтэй, өөрөөр байж чадж байгаа хүмүүс хизээж хин нэгний эрх ашгийг хаан хаан өөрийнхөө эрх ашгийг одоо цааш нь хөгжүүлдэггүй маа. Ийм хүмүүс бол хувийн хичээсэн хүмүүс биш. Энэ бол өөртөө итгэлтэй, өөрийнхөө байж чадж байгаа хүмүүс. А хувийн хичээсэн хүмүүс гэдэг мань юу их төр зэрэг өнөөл бидний нөгөө тамийн тоогоны үлгэр гэдэг чинь гардаг та тий яг арай нэгэн дээшээ гарах гэхээр татаж унгаагаад л идэг. Өөрөөр хэлбэл чи сайн байгаа юм чи надад туслах ёстой гэдэг бодлоор хүнээс хүлээлтээр бусдаас юм шаарддаг. Нөл ятус сэтгэлгээ. Тэгэхээр яг хариуцлага өөрөө хүлээж чадахгүй шүү дээ. Өөрийнхөө хийх ёстой юмыг өдөр болгон өөрийгөө хөгжүүлэх ёстой юмыг хийж чадаагүй ч өрөөлөөс чи сайн яваа юм чи намайг дэмжих ёстой. Чи тэгж байгаа юм чи тэгэх ёстой гэсэн юм. Ингэж өөртөө татж байгаа. Энэ бол хуваачих явдал юм а. Тэгэхээр яг дээр үед бол нэгэн нийтийн төлөө, нийт нэгэн төлөө гэдэг ямаар яваад тэрийгэ бид нар шал уруугаар буруугаар бодсон до тамийн тохоны үлгэр болоход бодчдөг байсан бол одоо хинт ч тэр болохгүйгээр би өөрөөр амьдарч болно гэдэг ийм шин сэтгэлгээ гараад ирсэн. Тэгэхээр яг хүмүүс намайг юу гэх бол гэж бодхоос өмнө маска хуулж хаяад өөрөөр амьдарцгаа. За би танарт ийм л юмыг хэлмээр байна. Аа тэгэхээр дээр нэмээд яг ийм байдлаар та нар өөрөө өөртөө хүүхдтэй үлгэрлээд эхлэх юм бол та нарын хүүхд төрөл өөртөө ихтэй өөрөөрөө байх чадвартай болно. Хүүхдүүдээсээ хизээч одоо тэдний хүүхд онд сураад энэ чи яагаад чаддгүй юм ч юм уу? Тим үгийг битгий асуу. Ганцхан юм л хүүхдээс асуу. Тэр нь миний хүү чи аз жаргалтай байна уу? Миний охин чи аз жаргалтай байна уу? Ээ чи чамайг аз жаргалтай сэтгэл хангалуун байлгахын тулд юуг нэмж чамд өгч чадах вэ? Тийм л юм их асуу. Тэрнээс биш чиний хүүхд онд сурах эсгүй ч хүн бүхэн тоочн байх албагүйтэй адилхан хүн бүхэнд өөр юм гэсэн те чаддаг юм чаддгүй юм байдаг. Тэгэхээр тэрийг л хүлэн зөвшөөрч бид нар ажиллаж амьдрах ёстой юм байна. Намайг би нэг видео үзэж хагаад бүр гайхсан л та. Дөнгөө сургуульд орсон нэг хүүхэд л ярьж байгаа. Тэрэн дээр ёо ингэ хичээлээсэн чи миний хөл гар өвдөд байна. Би одоо ер нь сургуулаасаа гардгийн билүү гэдээ ярьж байгаа хгүй. Тэгэхээр өнөө хүн чи тэгэхээр сургуулаасаа гараад юу хийх юм гэсэн чи өө тэгээ аяг шаз угаач болсны амьдэрч штэ. Хамгийн гол нь хүний доор л орохгүй амьдрахын сан гэж ярьж байгаа. За яг энэ сэтгэлгээг бид нар хүүхэдтэй маш буруугаар өгөөд байна. Тэр нь юу ихэр хүний доор орохгүйгээр амьдэр. Хүний дор гэж хэнийг хэлээд байгаа юм бэ? Энэ дэлхий дээр хэдэн зуун сая хүний тэр бүхний дор амьдрахгүй, орохгүй амьдр гэдэг сэтгэлгээ хүүхэдтэй өгөх юм бол хүүхэд хизээ сэтгэл хангалуун амьдарч чадахгүй. Ганцхан өөрийн хүнийг хин нэгнтэй хэмжих хэмжүүр бол өөрөө байх ёстой. Өчигдрийн одоо би жишээлбэл өөрөөсөө асуу, тийм. Өчигдрийн цэцгээс өнөөдрийн цэцгээ өөрчлөгдөж чадав уу? Өчигдрийн цэцгээс өнөөдрийн цэцэг сэтгэлгээний хувьд өөрчлөгдөж чадав уу? Мөнгөний хувьд өөрчлөгдөж чадав уу? Одоо мэдлийн хувьд өөрчлөгдөж чадав. Биеийн тамирын хувьд өөрчлөгдөж чадав. Миний бие эрүүл болж гинэ. Ийм л ямиг өөрөө өөртөө өчигдрийн өөртөгөл харьцуул. Өөр юу ч чамд хэрэггүй. За тэгээд маск аваад өөрөөр амьдар, өөрөөр амьдрахтаа өөрийгөө хэмжих хэмжүүрээ өөр дээрээ л тавь. За тэгээд өнөөдрийн хичээл ингээд дууслаа. Та нартай дараагийн хичээл болтол баяртай гэж хэлье. Өө би бас нэг юм мартаж хэлэх гэж байгаад би 12 сард уцаарын мацаг гэдэг тийм хичээл ордог. Төрөний жил орсон байгаа. Тэнд орсон хүмүүс юу тухай ордгийг мэднэ. Энэ бол нодмын үн төлбөргүй орж исэн хичээл. Энэ жил болох тэр зэрэг би 2 7 оног болгож оруулаад үн төлбөртэй буюу 10,000 төгрөгийн төлбөртэй оруулъя гэж бодож байна. Энэ төлбөр надад ирэх төлбөр биш. Тэгтээ энэ 10,000 төгрөгийг хүн бүхнээс авч оруулаад энэ уцаарын мацаг хичээлээр тэгээд тэнд 100 хүн орно уу, 150 хүн орно уу тэр хамаалах тий. Яг тэр хүнийхээ тоогоор тэр 10,000 төгрөг хүн болгоны цуглаан 10,000 төгрөгийг цөмөрөө сайн үйлсэд зориулъя гэж бодож байна. Тэгэхээр яг цөмөрөө 2 7 хоног буюу 10 хоног өөрсдийнхөө уур цаарыг бариад 10,000 төгрөгөөр бусдад сайн үйл хийх энэ хичээлтэй та нарыг өргөнөөр оролцоорой гэж хэлэх байна. За тэгээд баярлалаа. Тэгээд дараагийн хичээл болтол баяртай.